Улсын хурлын дарга шин сэргэлтийн эрх зүйн шинжилэл бодлого танилцууллаа. Авлигатай тэмцэх газар хөрөнгө орлогын мэдүүлэг өгөөгүй албан тушаалтнуудын нэрсийг зарлах боломжгүй гэлээ. Улсын хурлын гишүүдийн талаарх дата мэдээлэл хаалттай байна гэж төрийн бас байгууллагын төлөөлөл мэдээллээ. 2022 он гарснаас хойш 3 дахь хүчтэй газар хөдлөлт өнгөрсөн шүн Дундгов аймагт боллоо. Эдгээр мэдээллийг энэ цагт та бүхэндээ өгүүлэх болно. Өдрийн мэд хүргэе. Тэнгэр телевиз өдрийн мэдээ эхэлж байна. Өнгөрсөн шөнө тэг цаг 20:12 минутанд Дорногов аймгийн Сайхан Дулаан сумын төвөөс зүүн хойд зүгт 29 км зайд 5.5 магнитудын хүчтэй газар хөдөлжээ. Энэ газар хөдлөлт нь 2022 он гарснаас хойш 3 дахь хүчтэй газар хөдлөлтөнд тооцогдож байна. Ерөнхийдөө ямар нэгэн одоо бэртэл гэмтэл ч юм уу хүмүүст бол аюул учраагүй, барилга байшин ч гэсэндээ бас одоо янз бүрийн аюулт бол учраагүй гэсэн мэдээлэлтэй байгаа. 2022 он гарснаас хойш манай Монгол улсад бол нийт 49 мянган хөдлөл болсон байгаа. Тэгээ тэр дундаас бол 5 магнитудаас дээш хүчтэй хөдлөлийг оруулаад бол 3 хөдлөл болсон. Тэгээд ер нь 21 онд одоо ханхад болсон хүчтэй хөдлөлийн дараах тэрний одоо after shock-уд буюу давтан хөдлөлүүдийн нөлөөтэйгээр бол ер нь хөдлөлийн тоо бол ихссэн байгаа. Өнөөдөр 5 гараг ээлжилт ясаар болов засгийн газрын хуралдаан болж байгаа. За тэгвэл өнөөдрийн хуралдааны шийдвэрүүдийг засгийн газраас яг одоо танилцуулж байна. Бид шууд дамжуулан хүргэе. Mongolia Airways компаниас 2 одоо Airbus 330-200, Airbus 320-200 марки онгоцтой болсон. За мөн одоос бизнес компаниас ачаа тээврийн одоо карго нислэгийг одоо Америк нэгдсэн улс хүртэлүүлдэг чадвартай юм онгоцтой болсон. Ингээд дөрвөөр одоо үнсэндээ өнгөрсөн хугацаанд бас Монголын онгоцны одоо парк шинжилгээж одоо онгоцны хүчин чадал нэмэгдэж байгаа. Ер нь Монгол улсын засгийн газраас агаарын тээврийн либералчлалын хүрээнд бас Монгол улсынхаа иргэдийг олон улс руу, олон хотууд руу шууд хямд үнэтэй ая тухтай нислэгээр нисэх юм боломжийг бий болгож зорж ажиллаж байна. За нөгөө талаас бас Монгол зочлох жил болгож 2023, 2024, 2025 оны зарласан энэ хүрээнд бас Монгол улстай одоо ирэх жуулчдыг бас аль болох хямд үнэтэй нислэгээр авчрах юм гэж бодлого барьж байгаа. Энэ бодлогын хүрээнд Монголын одоо иргэний агаарын тээврийн шампан бол олон чиглэлд одоо олон нислэгийн томилгоо авч байгаа. За өнөөс гаднаас гадаадын одоо авиа компаниуд Монгол улс руу бас нисэх бололцоо олгож хэлж өгч байгаа. Ганцхан жишээ хэлэх юм бол эх хавраас одоо бүгд нэг Солонгос улс те Инчон нисэх бодлоос Улаанбаатар хотын одоо Чингис хаан нисэх бодлын оронд 7 хоногт одоо 70 нислэг хийх юм боломжтой болж байгаа. 7 хоногт 70 нислэг, хоногт 10 нислэг хийх юм боломж. Ийм боломж бид бий болгож байна. За мөн одоо бас Инчоноос бусад одоо Сеулээс бус хотууд руус Солонгосоос Монгол улс руу нисэх юм бололцоо олгож бий болгож байгаа. Гэх мэт одоо сангарын төрийн либералчлалын чиглэлд одоо бас олон чиглэлүүдийг бид нээж ажиллаж байгаа. Үүний нэг нь бол бас нэг том чухал чиглэл бол Америк нэгдсэн улс руу шууд нислэг үүлдэх боломж. За үүний дараа бид нар бас Австрали улс шууд нислэг үүлдэх боломжтой боломж бий болгоно. За Mongolia Airways компаниас Сингапур улс руу шууд нислэг хийх одоо бас нислэгийн томилгоо авсан байгаа тавханд бас мэдээлэл болж хэлье. За хоёрдугаар асуудал өнөөдөр Монгол улсын засгийн газрын хурлаар хэлэлцсэн нэг чухал асуудал бол энэ хөлийн бомбтуудын төмөр замыг хятадын төмөр замтай холбох холболтын төмөр замын ажлыг одоо техник нөхцөлийг бий болгох, за мөн зураг төслийг хийж хэрэгжүүлэх, за мөн одоо бас бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлэх ийм одоо шийдвэр гаргасан. Монгол улсын гадаад харилцааны сайд Бац Цэг, эдийн засгийн хөгжлийн сайд Хөрөлбаатар, зам тээврийн хөгжлийн сайд Бямц Цэгт нарт одоо энэ талаараа ажиллах үүрэг өгсөн байгаа. Өнөөдөр бид нэр бас олон төмөр зам ирсэн. Монгол улс өнгөрсөн хугацаанд Алтан бол Улаанбаатар замын үүд гэсэн ганцхан одоо гол төмөр замтай, өөгөөрөө одоо олон улстай холбогддог ганцхан одоо зам үүдэн гарцтай байсан болов өнгөрсөн намар 9 сард үед гашуун суфатын төмөр зам байрж байгуулж хил дээр одоо төмөр зам очисон байгаа. За мөн одоо бас өнгөрсөн 11 сарын 25-нд ханги мандлын төмөр зам байрж байгуулж хил дээр очисон байгаа. За эдгээр төмөр замыг хятадын төмөр замтай холбож байж өөгөр одоо бас бидний одоо хүсэж байгаа ачаа бараа хүссэн хэмжээндээ тээвэрлэх одоо бололцоо бол бий болно. Өнөөдөр хэдийгээр төмөр зам барьсан байгаа ч гэсэн хятадын төмөр замтай холбогдоогүй байгаа учраас өөгөр тээвэрлэх одоо ачааны хүчин чадлыг 5 сая орчим байгаа. Энэ төмөр замуудыг барьж байгуулж хятадын төмөр замтай холбогдсноор өөгөр одоо тээвэрлэх уул ухаан бүтээгдэхүүн экспортын ачааны хэмжээ 30 сая хүртэл одоо нэмэгдэх юм бололцоо үүсэх юм аа. Ийм учраас одоо энэ төмөр замын хятадын төмөр замтай холбох одоо холболтын төмөр замуудыг барьж байгуулах ажил маш чухал байгаа. Үүнийг одоо бас барьж байгуулах ажил эрчимжүүлэх одоо энэ тодорхой шийдлүүдийг
засгийн газраас бас өгсөн. За үүнээс гадна бас бид бүхэн баруун босоо чиглэлийн төмөр зам буюу шивээ хүрэн Арцсуурын чиглэлийн одоо Орсын хавлагч хатлаас холбосоо одоо төмөр зам барьж байгаа. Энэ чиглэлд бас шивээ хүрэнгийн төмөр замын холболтын зэгийг тохирох. За мөн бас зүүн чиглэлдээ бид бас бичигт чоо болсон хөөт одоо чиглэлийн одоо төмөр замыг бас холбох энэ одоо ажлыг бас хийж хэрэгжүүлэх гэсэн. Өөрөөр хэлэх юм бол бичгтийн боомтыг хятадын төмөр замтай холбох, хангийн боомтыг одоо мандлын боомтой хятадын төмөр замтай холбох, гашуун спатын боомтыг ганц модны боомтоор холбох, за мөн одоо шивээ хөрөнгийн боомтыг сэхээ боомтой хятадын төмөр замтай холболтын одоо төмөр замуудаар холбох. Энэ одоо дөрвөн төмөр замыг холбох ажлыг одоо сэрчимтэй зохион байгуулах энэ ажлыг бас өнөөдрийн улсын газрын хурлаанаас зам төр хөгжлийн хамт алгасаа. Энэ ажлыг Өнөөдрийн засгийн газрын хурлаанаас гаргасан шийдвэрийн талаар гишүүдийнхүү танилцуулж байна. Илүү дэлгэрэнгүй мэдээлэл бид та бүхэндээ орой 7:10-аас үзүүлэх болно. За тэгвэл улсын хурлын дараа 7 хоног бүр шинэ хуулийн талаар мэдээлэл өгдөг болсон. Энэ удаагийн хуулийн мэдээллийн цагаараа шинэ сэргэлтийг хийхэд шаардлагатай 10 багц хуулийн талаар танилцуулж мэдээлэл хийсэн юм а. За энэ шинчлэлийн зорилтын хүрээнд бол 1-р эдийн засгийн реформ, 2-р бол нийгмийн бодлогын реформ, 3 багц бол энд байна. Одоо эдийн жоохон том гаргачихгүй нэ гаргахгүй юм уу. Энэ эдийн засгийн реформ 3 багц хууль, нийгмийн бодлогын реформ 3 багц хууль, засаглал, улс төрийн шинжил реформ хэрэгжүүлэх 3 багц хууль, ийм 9 багц хуулийг, за 10-р багц хууль бол энэ бүх шинжилтийн нийцүүлээд төвлөрлийг сааруулах, төвжирлийг бууруулах зохицуулах арга хэмжээ багц хуулийн шинжилгийг хийхээр энэ ойрын хугацаанд хэрэгжүүлэх улсын хурлын одоо ажил төлөвлөлтийг гаргалаа. За эдийн засгийн реформ дотор 3 үндсний багц хуулиас бүрдэж байгаа. Эдийн засгийг тогтворжуулах багц хууль. 2-р нь хөрөнгө оруулалт хувийн хөвчлийг дэмжих багц хууль. Баялаг бүтээгчдийн багц дэмжих багц хууль гэж ойлгож болно. Экспортыг дэмжих багц хууль гэж болно. За 3-р нь бол эдийн засгийг төрөлжүүлэх аж үйлдвэрийг дэмжих багц хууль. Шин сэргэлтийн аж үйлдвэрийн сэргэлтийн багц хууль. За эдийн засгийг тогтворжуулах хууль, энэ эдийн засгийн реформын 3 багц хуулийн үндсэн зорилго нь бол эхний ээлжинд энэ дэлхийн улс төр эдийн засаг дүүсэж байгаа тектоник шилжилт, цар тахлын хязгаарлалт, урд төршийн, за хойд төршийн геополитикийн нөхцөл байдлаас Монгол улсын эдийн засагт одоо 3 давхар цохилтыг өгч байна. Төлбөрийн тэнцэл, инфляци, үнийн өсөлт, эрчим хүчээч эрчим хүчний бүтээгдэхүүний өсөлт, төр шатхууны үнийн өсөлт төр дамжиж одоо ард иргэдийн амьдралд хүн цохилт өгч байна. Энэ 3 багц хуулиар. За 1-р нь одоо эдийн засгийг докторжуулах хуулиас эхэлье. За эдийн засгийг докторжуулах асуудал бол энэ үнийн өсөлтийг хязгаарлахад, валютын ханшийг докторжуулахад дараагийн хэрэг байна. Эдийн засгийг докторжуулах багц хууль бол бас 3 багц хуулиас бүрдэнэ. Үндсэндээ энэ маань бол үнийн өсөлтийг яаж докторжуулах уу? Экспортыг яаж нэмэгдүүлэх үү? Импортыг орлох үйлдвэрлэлийг яаж дэмжих үү? Энэ өрийн удирдлага менежментийг яаж зөвлөх ёстой байх вэ гэсэн асуулт. За тэгэхээр хүн амынхаа амжиргааг дэмжихийн тулд эхний ээлжинд бид энэ валютын ханшаа докторжуулах хэрэгтэй. Энэ 6, 7, 10% ч гэсэн цаашдаа үнийн өсөлтөд нөлөөлж ард түмний амжиргаа цөргөөр нөлөөлөх гэдэг. Суурин тэгэхээр валютын ханш болж. Тэгэхээр валютын орох урсгалыг нэмэгдүүлэх хэрэгтэй. За ингээд экспортыг нэмэгдүүлэхийн тулд бол бид 66.3 тэрбум төгрөгийн хүүгийн дотаасын болон олон улсын төсвийн сангуучлалтэр 1.80 төгрөгийн эхний ээлжинд хөнгөлтэй зээл олгож энэ валютын орох урсгалаа нэмэгдүүлэх замаар үнийн өсөлтийг хязгаарлах болгох хэрэгжүүлнэ. Импортыг орлох дотоодын үйлдвэрлэлийг дэмжих ийм цогц хэрэгцүүлэн зохицуулалтыг хэрэгжүүлнэ. Ингэснээр хүнсний импортын 5-10% дотоодоос хангах зорилтыг энэ ондоо ирэх ондоо хэрэгжүүлнэ. Хүнсний хангамж, аюулгүй байдлыг хангах тогтоолын хэрэгжилтийг хангаж үндэсний үйлдвэрлэлийг дэмжих бодлогоор энэ бодлогыг хэрэгжүүлнэ. За энэ дотоод эх орон чухал даалгавыг дэмжих, тендерийн хуулийг шинжлэх, дотоодосоо илүү юм авах, гадагшаа импортоор ахуулганд валют маань гадагшаа урсаад байгаа учраас энэ улс үндсээрээ бид нар бас үндэсний үйлдвэрлэлийг дэмжих, эх орон чухал даалгавыг дэмжих юм зорилтыг бас зөвшөөрж гэнэ. Ингэжээж нөгөө гадагшаа валюта гаргаж ханшаа өсөхгүй байх нь нөгөө инфляцид үнийн өсөлтөнд тэрүүгээр дамжаад амжиргаанд үзүүлж байгаа сөрөг нөлөөлөлийг бууруулах гэж хэлдэг. За энэ 4-р нь хөрөнгө оруулалт гадаа цанхүүжилт татах гэсэн бүрэлдэхүүн гэсэн үгтэй байна. Энэ 4 бүрэлдэхүүн хэсэгтэй.
За үүний тулд хөрөнгө оруулалт гадаа санхүүжилтийг татахын тулд энэ аж ахуйн үйл ажиллагааг дэмжих зохиц өөрчлөлтүүд хийж байгаа. Зөвшөөрлийн хуулиас хаваалаад хөрөнгө оруулалтыг тааламжтай, тохиромжтой ийм орчныг бүрдүүлнэ. За ингээд энэ бол эдийн засгийг докторжуулах хувьд маань ийм дөрвөн зүйл залтагаар ингэж хэрэгжих. Багц хувьд эдийн засаг. За хоёрдугаар Иргэд студид тавтай морилноо үзэгчтэй та 1.10 мэдээллийн хөтөлбөрийг үзэлж байна. Тэгэхээр Улсын их хурл иргэдийн нийгмийн байгууллагуудын үйл ажиллагааг хумих эрсдэлтэй хуулийн төслийг хэлцэж эхэлсэн. Энэ хуулийн төсөл нь иргэний нийгэм, ашгийн бус салбар цаашид хөгжөхөд хязгаарлалт болно гэж төрийн бас байгууллагынхаа үзэж байгаа юм байна. Тэгвэл энэ тухай бид тодруулахаар бодлогод залуусын хяналт төрийн бас байгууллагын зөвлөх мандахай хатантай бол зүүмээр холбогдож байна. Өдрийн мэдээ танд Өдриймэнд. За яагаад энэ хуулийг яг иргэний нийгмийн байгууллагуудын үйл ажиллагааг хязгаарлаж байна гэж үзэж байгаа юм бэ? Ямар зүйл залт орсон учраас? Зүйл залт гэхээсээ илүү хуулийн агуулга зохицуулалт үзэл баримтлал бүхэлдээ Монгол Улсын үндсэн хууль заасан болон одоо Олон улсын гэрээ конвенцэд бүтээсэн эвлэлтэн нэгдэх үзэл бодлоо илэрхийлэх те одоо байгууллага болох гэх мэт энэ үндсэн суурь эрхүүдийг бол хангаж чадахгүй нэгдүгээр, хоёрдугаар болохоор одоогийн төрөмс байгууллагын тухай суулийн дагуу хуулийн хэвлэмийн болж байгаа маш олон нийгэмд үйлчлдэг шинэ хоёрхан хэлбэрт ор боломжгүй байгаа учраас үйл ажиллагаа явуулах цаашид үйл ажиллагаа явуулахад маш тодорхой тодорхойгүй байдлыг үүсгэж байгаагаараа энэ хуулийг бид нар хязгаарлаж байна гэж үзэж байгаа. Тэгээ энэ талар бас олон улсын шинжээчд бас дүгнэлтүүд гарсан байдаг. Тэгэхээр энэ бол зөвхөн Монголын үндэсний байгууллагууд хэлж байгаа зүйл бас биш юм шүү гэдгийг бас тодруулан хэлмээр байна. Тэгэхээр яг хууль тогтоогчдын зүгээс бол төрийн бас байгууллагууд одоо байгаа үйл ажиллагаагаа явуулж байгаа төрийн бас байгууллагууд буруу ажиллаад байна гэдэг юм байр суурьтай байгаа. Энийг одоо зөвцөнд нь оруулах үүднээс одоо энэ хуулийг бол зохицуулна гэж одоо хилээд байгаа шүү дээ. Жишээлбэл санхүүгийн хувьд ямар нэгэн тайлан гаргадаггүй ч гэдэг юм уу тий. Магадгүй зарим одоо төрийн бас байгууллагаар дамжуулж хин нэг нь одоо мөнгө угаах ийм одоо үйлзэгдэл байдаг учраас төрийн бас байгууллагуудын үйл ажиллагаа одоо зэгцэнтэн оруулах үүднээс энэ хуулийг гаргасан гэсэн ийм байр суурийг өгч хэсэн. Танаа зүгээс ямар байр суурьтай байна вэ? Харин тий өвн хүний эрхийн тэгээд эрх зүйн тогтолцооны талаар үндсэн хуулийн суурь ойлголттой хүн бол над үндэслэлийн чинь шууд эргэлзэж хүлээж авах зүйл байгаа юм л та. Яагаад гэвэл чигцэнд нь оруулахгүй юу? Нэгдүгээр хоёрдугаар бас нэг чухал юм бол зөвхөн төрийн одоо байгууллага болж ажиллаж байгаа бидний хувьд бол зөвхөн төрийн бас байгууллагын тухай хуулиар ажилтгүй бид нар татварын хувьд үйлчлдэг нийгмийн татварын хувьд үйлчлдэг Монгол улсын бүх хууль тогтоомж бол бид нарт тусад тийм хуулийн этгээдүүдийн айдл үйлчилж явдаг. Тэгэхээр үнэхээр хууль зүйн яам өргөн мэдүүлж байгаа хууль зүйн яамны хувьд үнэхээр ийм эрсдэлтэй асуудлууд байгаа бол нэгдүгээрт нэрийг нь илт хад зарлаад ямар аргачлалаар ямар үнэлгээ хийгээд ийм байгууллагууд ажил тийм одоо хууль зөрчид байгаа вэ гэдэг бол өөрөө асуудал. Хоёрдугаарт бол төр хянан шалгах бүх тогтолцоо бол төр өөрт нь байгаа. Зургийн тогтолцоогоор нийгмийн татгалын тогтолцоогоор бол түнд энэ бүхнийг те шийдэх боломжууд нь өөрсөнд нь байгаа. Тэгэхээр түр одоо бид нар энэ хуулийн асуудлаар нөлөөллийн ажил хийгээд нэлээд их хугацаа өнгөрөхөд төрийн байгууллагуудын хоорондын өөрсдийн нь уялдаа холбоогүйгээс болоод ийм асуудлууд те гардаг гэдэг ийм дүгнэлтийг бол төрийн байгууллага өөрсдөө шийдэж жишээлбэл улсын бүртгэл бид нар тайлангаа хөргүүлээд явхад улсын бүртгэл те тэр тайлангийн дагуу яг ямар арга хэмжээ авч байгаа вэ гэдгээ өдгийг хүртэл тайлагнаагүй байгаа. Тэгэхээр энэ бол одоо юу гэдэг юм энд хэлж байгаа төрөөс гаргаж байгаа энэ үндэслэл өөрөө одоо тийм утга учиргүй баримтгүй байгаа тагаад асуудал байгаа. А тийм үнэхээр хууль зөрчөө байгуулагдаагаа бол тэрнийг бол бид нэр зөвтөхгүй. А гол нь асуудалтай одоо хуулийн дагуу ажиллаж байгаа болон энэ нийтэд үйлчилж байгаа нийтийн эрх ашгийг хамгаалж байгаа. А тэгэд одоо ажиллаж байгаа бол ирээдүйд ажиллах энэ байгууллагууд чи яах юм бэ? Энэ хүсэл хөгжлийн төвшнгөө бид нэр яаж илүү ахиц дэвшилтэй болох вэ гэдэг дээр энэ холбоо сангийн хувьд бол ямар ч хариулт байхгүй. Тэгээд та бүхний бас мэрэгэн оюунаараа те өөрсдөө шүүн тунгааж уушаасай гэж хүсчихье. Хүсэж байна. За мэдээлэл өгсөнд баярлалаа танд.
За тэгэхээр өнгөрсөн амралтын өдрөөс эхэлж төв талбайд цугласан чагсаалын тухай мэдээлэл олон улсын хэвлэл мэдээллийн байгууллагуудаар бол гарч эхэлсэн байна. За тухайлах юм бол Монгол улсын эрх баригчид өндөр албан тушаалтнууд өөрсдийнхөө улсын дотоодын нийт бүтээгдэхүүнтэй тэнцэх хэмжээний мөнгөн дүнтэй нүүрсийг хулгайлжээ гэсэн ийм гарчигтай мэдээллүүд манай урд хойд хоёр хуршийн хэвлэл мэдээллээр бол гарч цацагдаж эхлээд байна. За хятадын Weibo болон одоо хятадын гадаад харилцааны яамны аль биесний веб хуудас зарим мэдээллийн сайтад нүүрсний хулгай болон за эсэргүүцлийн талаар нийтлэл сэтгэгдлүүд хөвөрсөөр байна. Хятадын нийгмийн сүлжээний томоохон платформ болох Weibo-гоор Монгол улсын ерөнхийлөгч Хятадд айлчилсны дараахан тус улсад томоохон хэмжээний үеийн самун дэгдлээ. Монголчууд хасах 21 хэмээх хүйтэнд эрх баригчдийн холбогдсон авилгын хэргийг эсэргүүцэн тэмцэж байна. Монгол улсын нүүрсний томоохон экспортлогч Эрдэнэс 5 толгой компани болон нөлөө бүхий улс төрчд нь нүүрсний хулгайн хэрэгт холбогдсныг олон нийт нь эсэргүүцэн жагсаж байна гэх зэрэг мэдээлэл цацагдсан бол бодит байдлыг хэд тэгстүүлсэн мэдээлэлч мөн Хятадын нийгмийн сүлжээнд нийтлэгджээ. Тухайлбал Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын төв талбайд томоохон хэмжээний үүмэн самуун боллоо. Жагсагчид засгийн газрын байрлууд дайрч Монголын цагдаа нартаа мөргөлдлөө. Гадны зарим хэвлэлүүд үүмэн самуунд Америк нэгдсэн улс оролцсон гэж онцолсон. Тиймээс Монгол улс өнгөт хувьсгалд сонор сэрэмжтэй байх хэрэгтэй гэх зэрэг сэтгэгдэл хөөрч байна. Мөн энэ сарын 6-ны өдөр Бүгд Найрамд Хятад Ард Улсын гадаад харилцааны яамны хэвлэлийн төлөөлөгч Маунин болон олон улсын сэтгүүлчдийн оролцсон хэвлэлийн хурлын үеэр Оросын ТАСС агентлагийн сэтгүүлч Монгол улсын нүүрсний хэрэгтэй холбоотой асуудалд Хятадын талын байр суурийг тодруулсныг Бүгд Найрамд Хятад Ард Улсын гадаад харилцааны яамны аль биесний вэбсайтад нийтэлжээ. ТАСС агентлагийн сэтгүүлч Монгол улсын нийслэл Улаанбаатарт Хятад руу экспортлж байгаа нүүрстэй холбоотой авилга хулгай хэрэг гарч иргэд үүнийг эсэргүүцсэн жагслаа. Хятадын гадаад харилцааны яамны зүгээс үүнд ямар хариулт өгөх вэ гэж асуухад хэвлэлийн төлөөлөгч Маунин би таны хэлж байгаа зүйлийн нарийн учрыг мэдэхгүй байна. Гэхдээ Монгол улсын засгийн газар энэ хэргийг шалгаж зохих ёсоор шийдвэрлэнэ гэдэгт итгэж байна. Хэрвээ Монголын тал хүсэлт гаргавал найрсаг хөршийн хувьд Хятадын холбогдох байгууллагууд хууль эрхцэн хүрээнд шаардлагатай тусламжийг үзүүлэх болно гэж хариулсныг Хятадын гадаад харилцааны яамны сайтад сэтгүүлчдийн асуусан бусад асуулт хариултын хамтар нийтлснэг үзэгч та бүхэн харж байна. Мөн Хятадын бусад сайт болон Voice of America сайтын Хятад хэл дээрх веб хуудасд Монголд өрнөж байгаа нүүрсний хулгайтай холбоотой үйл явдлыг нийтлсэн нь анхаарал татаж байна. Тус нийтлэлд Монголд нүүрсний хулгайн бүлэглэл бий болж инфляц 15% хүрсэн талаар мөн монголчуудын 3/1 нь ядуу амьдарсаар байгаа учраас хасах 20 хэмийн хүйтэнд жагсаал зохион байгуулж төрийн ордонд руу нэвтэрч орохоор дайрсан энэ үеэр 4 хүн гэмтсэн байна. Мөн коксжих нүүрс нь Монгол улсын хувьд төсвийн гол хэсгийг бүрдүүлдэгч 2013 оноос хойш 6.4 сая тонн нүүрс тээвэрлэлтийн явцдаа мөн цар тахлын үеэр хулгайлагдсан мөн зөрүүтэй бүртгэгдсэн талаар мэдээлжээ. Авлигатай тэмцэх газраас хөрөнгө оруулагын мэдүүлэгтэй холбоотойгоор эрсдэл өндөртэй 384 төрийн албан хаагчдын мэдүүлэгт шалгалт хийсэн байна. Шалгалтаар 6 сараас дээш хугацаанд хөрөнгө оруулагын мэдүүлгээ өгдөггүй зөрчил илэрсэн. 87 албан хаагчид хуулийн дагуу авах арга хэмжээ, авах албан бичгийг холбогдох газруудад өгсөн бол 15 албан хаагчийг мөрдөн байцаах албанд шалгуулахар шилжүүлсэн байна. Хөрөнгө оруулагын мэдүүлгийг бол хууль заасан нийт албан тушаалтнууд гаргадаг. За энэ дээр бол одоо төрийн өндөр албан тушаалт. Энд нийтдээ нэг одоогийн байдлаар нэг $47,500 албан тушаалт нь бол гаргадаг. За 2 сарын 15-ны байдлаар яг шинчилж гаргасан нь бол одоо 100 гаргах хэвээр албан тушаалтнууд бол бүгд гаргаад ингээд явж байна. Хуулиараа бол хөрөнгө оруулагын мэдүүлгийг үн зөв гаргах үүрэгтэй гэж байна. Тэгэхээр худал мэдүүлэх, дутуу мэдүүлэх асуудлууд бол байна нийтлэг. Тэгэхээр өнөөдөр бид төнгөлсөн 300 одоо өнөөдрийн байдлаар 387 албан тушаалтны одоо хөрөнгө оруулагын мэдүүлгийг шалгаж байна. За эндээс бол одоо 80 гаруй албан тушаалтанд бол хариуцлага тооцоолохоор одоо шийдвэрлсэн байна. Шалгаад. Тэгэхээр эн чинь бол бас л өндөр тооч та ер нь бол наривчил шалгаж байгаа. За тэгэхээр энэ юу харуулж байна вэ гэхээр энэ дээр бид нар нөгөө цалингийнх нь хэмжээтэй ууж хариуцлага тооцдог өнөөдөр ийм тогтолцоо байна. За цалингийн нэг сараас мэдүүлээгүй эсвэл худал мэдүүлсэн хөрөнгө орлогын хэмжээ одоо нэг сарынх нь хөтөлбөрийн хөлснөөс дээш гараад ирэх юм бол энэ дээр хариуцлага тооцдог гэсэн үг. Тэгэхээр энэ дагуу бол явж байна. За бүр ноцтой ийм асуудал үүсээд
албан тушаал оруулж ашигласан эсвэл үнслэхүүгээр хөрөнгөцсөн байж болох үс ийм асуудал үүсэх юм бол одоо бас манай ялчлалтын хилцээс одоо гемтэргийн шинжтэй байж болцшгүй юм а гэд энийг бол мөрдөн шалгах хилцс руугаа бол шилжүүлж шалгуулдаг ийм одоо процедур үйл ажиллагаанд мөрдөгдөж чинь да. Энэ нь бол шатчтаар ингэ явж байгаа. 6 сарын буюу 6 сар хүртэлх одоо хөрөнгө орлогын мэдүүлэг бол худал мэдүүлсэн байх юм бол албан тушаал бууруулъя. Нөгөө цалин бууруулъя гэж 30% цалингийн бууруулъя 3 сарын хугацаанд. За улмаар 6-аас 1 жилийн хугацааны хөрөнгө орлогын мэдүүлэг нь одоо цалинтай нь дүүцсэн юм а мэдүүлэг байх юм бол албан тушаал бууруулъя гэж. За улмаар тэгээ 1 жилээс дээш болоод явах юм бол энэ халах хогцруулах юм ойлцсон үнсэлт. Тэгэхээр энэ дагуугаар бид нэг их хариуцлага хүлээлгээ явьж байна. А нийтдээ одоо яг 13.84 бол яг одоо энэ оны ихнийс өнөөдрийн байдлаар 7 албан тушаалтныг бол албан тушаалаас нь халахаар хариуцлага хүлээлгэсэн байна. За 4 албан тушаалт 15 албан тушаалтныг бол өмцлөгөөр өрнгөцсөн за албан тушаал оруулаа ашигласан байж багдгүй гэдэг энэ асуудлыг үүсгэхэд мөрднөр бол мөрдөн шалгах хэлцрүүгээ шилжүүлсэн ингэ явьж. Улсын хурлын гишүүдийн хинэ ямар хуулийн төсөл санаачилсан за хинэ ямар төсөл санал өгсөн гэх зэрэг мэдээлэлүүд нийтэд одоо хүртэл ил биш харин цогц хөгжлийн үндэсний төвийнхэн улсын хурлын тамгын газрын хөтөлдөг чуулганы тэмдэглэлээс гишүүдийн ирсэн мэдээллийг түгээд ил болгосон байна. Гэвч тэнд бусад ил байх ёстой мэдээллүүд бас байхгүй байгаа юм. За товчхондоо бол улсын хурлын тамгын газар нь хүртэл хуйлаа биелүүлэхгүй байна гэж үзэж болохоор байна. Энэ тухай мэдээллийг танд хүргэхээр Цэрэн Жаргал. Тэгэхээр улсын хурлын гишүүдийн ямар мэдээлэл нийтэд ил байх ёстой байдгийг тэр нь яагаад ил байхгүй байгаа вэ гэдэг дээр ямар тайлбар өгч байна вэ? Тэгэхээр цогц хөгжлийн үндэсний төвийнхэн гэж саяйлсан энэ байгууллагын бол яг гишүүдийн ирсэн мэдээллийг авахын тулд маш их одоо шат амжилтыг дамжсанаа бас бидэнд хэлжсэн. Тэгэхээр ирсэн мэдээллийг авсан энэ тухай тайлан гаргасан энэ тухай мэдээллийг одоо товчоор танилцуулъя. Жишээ нь 2020 одоо тэд 2020 оноос хойш нийт ээлжит тэгээд ээлжит бас 7 чуулган нийт одоо 64 чуулганы ирсэн мэдээллийг энэ Монгол улсын ерхий одоо улсын хурлын гишүүд улсын хурлын тамгын газрын мэдээллээс түүж авсан байгаа юм. За ингээд улсын одоо тодорхой хэлбэл ерөнхий сайд оюун эрдэнэ гэхэд нийт чуулганыхаа 40% л суусан 960 минут хоцорсон. Харин ерөнхийлөгч хүрэлцэх 30 одоо 63 чуулган цуу хуваартай байсан ч гэсэн дэ чуулганыхаа 10% л суусан байгаа. За Нямбатар сайдын хувьд 1780 минут хоцроод чуулганыхаа 67% л суусан ийм мэдээлэлтэй гарсан. Харин хамгийн итэвхтэй чуулгандаа суусан гишүүн бол ёо Баатар бэлгээр гарсан байна. Тэгэхээр тэр нийт одоо оролцох ёстой чуулганыхаа 98% суусан мэдээлэл гарсан. За бүсчлэлээр нь авч үзвэл хамгийн их төсөв санхүүг хуваарлагдаг Хинтийн аймгийг сонгосон гишүүд хамгийн бага эрсдэр чуулгандаа суусан харагдсан. За цогц хөгжлийн үндэсний төвийнхээ ингэж улсын хурлын гишүүдийн одоо тамгын эрсдэр мэдээллийг тамгын газраас хөтөлдөг чуулганы тэмдэглэлээс нь их суулж болоход түүгээд гаргасан. Гэхдээ цаашлаад гишүүдийн ямар санал өргөн барьсан, хинэн ямар саналыг дэмжсэн, хинэн татгалцсан гэх зэрэг мэдээллүүдийг бол ерөөсөө авч чадаагүй байгаа юм байна. Уг нь ал одоо тамгын газарт 4 удаа хөсөлт өгсөн хэдий ч татгалцсан хариу авсан. Чуулганы мэдээлэлд энэ тухай мэдээлэл ерөөсө бүрэн биш. Одоо жишээ нь нэг мэдээлэлд бол энэ саналыг 40 гишүүн дэмжиж 10 гишүүн татгалцсан гэх мэтчлэн нэр усна байхгүй ийм мэдээллүүд бичигдсэн байгаа. Уг нь бол улсын хурлын гишүүд бол бидний төлөөлж байгаа ард түмний төлөөлөл бид өөрсдийнхөө төлөөлж байгаа энэ төлөөллүүдийг гишүүдийг ямар ажил хийж байгаа юунд санал өгч байгааг мэдэх эрхтэй. За гисэн ч гэсэндээ ерөөсө мэдэх одоо боломжгүй байна. За уржигдар гэхдээ одоо иргэдийн чагсаалт цуглааны дараа улсын хурлын гишүүд яаралтайгаар хаалттайгаар хуралдаж онцгой байдал зарлах саналыг үндэсний аюулгүй байдлын зөвлөлд гаргасан. За энэ саналд хэн ямар гишүүн дэмжсэн мэдээллийг ч гэсэн одоо бид харах боломжгүй. За энэ бол мэдээж хаалттай болсон болохоор харах боломжгүй. Гэсэн ч гэсэндээ нээлттэй чуулганы үеэрч гэсэн бид нар бидний төлөөлж байгаа гишүүд ямар одоо хуулийн төсөл санал өгөөд ямар хуулийн төслийг дэмжээгүү гэдэг мэдээллүүдийг авч авах боломжгүй байгаа. За үүнийг иргэдийн төрийн бас байгууллагууд бол улсын хурлын тамгын газар хүртэл хуулиа ерөөсөө биелүүлж чадахгүй байна гэдгийг эндээс харагдаж байна. Төрийн бас байгууллагууд бол иргэдэд энэ дата мэдээллүүдийг өөртөө цоглуулад нээлттэйгээр аль болох ойлгомжтойгоор тайлбарлах гэж хичээж гаргаж ирж байгаа боловч иргэд нөгөө талаасаа энэ мэдээллүүдээ одоо шаардлагатай мэдээллүүдээ нээлттэйгээр ингэж шаардах хэрэгтэй байна. Бид ерөөсөө одоо нээлттэй мэдээллээр хангадаж чадахгүй байна гэдгийг бас тодорхой хэлж байна. Мэдээлэл өгсөн баярлалаа Цэрэн Жаргалаа.
Тэгвэл дараагийн мэдээлэл бол хуулиа хэрхэн дээдэлдэг, за дээдэлж чаддаг улсын мэдээлэл байна. За Аргентины экс ерөнхийлөгч болон одоогийн дид ерөнхийлөгч Кристина Фернандес нар нийт бүм Америк долларын лойврын хэрэгт буруутгагдаж шүүхээс 6 жилийн ял сонссон байна. Мөн түүний төрийн албанд ажиллах эрхийг нь бүх насаар нь хассан байна. За ингэснээр Аргентины түүхэнд анх удаа дид ерөнхийлөгчийн албан тушаал хашиж байгаа хүн гэмт хэрэгт буруутгагдаж байна. Кристина Фернандес 2007-2015 оны хооронд 2 жуда ерөнхийлөгчөөр сонгогдож байсан юм а. Харин түүнд Мегмар гарагт Лувны хэрэгээр ял оносон. Гэвч тэрээр төрийн тэргүүний нэг тул дархан эрэхтэй, эмч учраас ойрын хугацаанд шорон суух магадлал тун бага байна. Түүнчлэн хэрвээ тэрээр давж залдах юм бол тухайн үйл явц удаан өрнөх нь тодорхой гэж Аргентины хэвлэлд онцлоод байгаа юм. Мөн түүнд гимдэргийн байгууллагыг удирдсан гих хэргийг ногдуулсан ч шүүгчид үүнийг түлгэлцүүлжээ. Хэрвээ тус хэрэгт мөн буруутаад тооцогдсон бол 12 жилийн ялыг Кристина Фернандес авах байсан. Харин шүүх хурлын дараа тэрээр намайг улс төрийн шалтгаанаар гүтгээд байна гэдгийг илэрхийлсэн байна. Үүнээс гадна тэрээр эх оны ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөх нь тодорхой болоод байсан ч би ерөнхийлөгчийн ч бай, сенатын ч бай сонгуульд өрсөлдөхгүй. Миний нэр ямар ч сонгуулийн цаасан дээр бижигдэхгүй хэмээн хэлсэн байна. Үүнээс гадна түүний нөхөр Нестор Киршнер 2003-аас 2007 оны хооронд Аргентины ерөнхийлөгч байсан. Харин түүний хувьд дахин ерөнхийлөгчийн сонгуульд оролцоогүй бөгөөд түүний эхнэр болох Кристина Фернандес өрсөлдөж ялд байгуулсан юм а. Кристина Фернандесийн лувер авилган хэрэгүүд түүний нөхрийн үеэс л улбаатай гэж түүнийг эсэргүүцэгчд үздэг юм байна. Тухайлбал хувийн эдлэнд нь уут дүүрэн бэлэн мөнгийг 87 удаа авчирч байсан хэргийг 2018 онд мэдээлж байсан юм а. Бичил бизнес эрхлэгчид хувь хүний дансны гүйлгээнд үндэслэн татвар ногдуулахыг татварын алба шаардсан гэж мэдээлэл хийсэн. За харин татварын алба энэ мэдээллийг өгсгөлээ. Бизнес эрхлэгчид хувь хүний орлогын албан татварын дагуу тайлангаа гаргаад явж байхад татварын байцаагч заавал банкндах орлогод үндэслэн татвар төлөхийг шаардсан. Тиймээс татварын дарамт болсон ийм залт дахин нэгээр нэмэгдэж байгаад бизнес эрхлэгчид эсэргүүцэж байлаа. Банкны хуулганы одоо гүйлгээн дээр нь үндэслэж түүнийг нь одоо үйл ажиллагааны орлого гэж тооцоод тэгээ тэн дээр нь үндэслэж татвар ногдуулах ийм зүйл одоо яваад байна. Ямар ч үндэслэлээр ямар шалтгаанаар дансны хооронд бол гүйлгээ байж болдог. Тэр нь бизнесийн орлого байх албагүй. Үйл ажиллагааны орлого зарлага хувийн дансаар хийдэг бичил бизнес эрхлэгчдээс татварын тайлангаа гаргаж өгөхийг шаардсан. Гэхдээ энэ нь хувийн дансны банкны хуулийг шалган гэсэн үг биш гэж татварын албанаас хариулж яллаа. Татварын тайлан бол 4 жилийн дараа хөөн хэлцэх хугацаанд дуусгарлагдах тул 2018 оноос хойш 2021 он хүртэл ямар нэгэн тайлан өгөөгүй бичил бизнес эрхлэгчдийг тайлангаа гаргаж өгөхийг шаардсан нь ийм эргэлзээтэй байдал үүсгэж хүргэж байгаа тухай татварын эрхийн газраас мэдээллээ. Юу нэг яг зүгээр ойлголтын буруу ойлголт авсан байж магадгүй. Тэгвэл бид нар яг үүд татгамжаа хүрээнд татвар төгч өөрсдөнд нь боломж нь байна. Энэ боломжоо өрн тайлангаа зас буруу гаргасан тайлангаа зас тайлгнаг бол тад нөхөж тайлгнаа. Хуулийн хугацаанд ийм байна. Ингээ та тайлгнахгүй л эрсдэлтэй орхон байна шүү. Тэгмэл татвар хяналт болтон амрагдах нь байна гэдэг юм мэдээлэл өргөлж. Хувь хүний дансны хуулгыг шалгах хэрхэн зөвхөн гайлын байгууллагад өртөө тохиолдолд үүсдэг юм байна. Татварын албанаас бичил бизнес эрхлэгчдийг шахах болсон гайлын мэдээлэлтэй ч бас холбоотой гэлээ. Тухайлбал тэд идэх гар утас борлуулагчид жилдээ 100 тэрбум төгрөгийн бараа бүтээгдэхүүн оруулж ирдэг ч 6.7 тэрбум төгрөгийн орлогын тайланг мэдүүлсэн байна. Тиймээс төрийн үйлчилгээг хүргэх төлбөр болох татвараа гүйцэд авах үүргийнхээ дагуу тайлан гаргаж өгөхийг шаарджээ. Бүгдээрэн бас Солонгос улсад ачаа тээврийн автомашины жолоочд 11-р сарын 24-өөс эхлэн ажил хаялт зарлаад байгаа юм. За харин тэдэнд ажил хаялтаа зогсоож ажилдаа иргэн орохыг засгийн газраас нь шаардсан. Тэд засгийн газрын энэ шаардлагыг эсэргүүцэж өчигдөр буюу мегмар гарагт жагссан байна. Мегмар гарагт бүгд найрамдах Солонгос улс даяар 15 жагсаал болсон. Үүнд үйл төрчний эвлийн гишүүн 3500 гаруй ачаа тээврийн автомашины жолооч оролцсон байна. Энэ нь маш зоримог алхам байлаа гэж олон улсын хэвлэлүүд онцлоод байна. Учир нь 2004 онд бүгд найрамдах Солонгос улсын засгийн газар ачаа тээврийн жолоочдыг ажил хаяхыг хориглосон хуулийг шинжилж байсан. Энэ хуульд зааснаар ачаа тээврийн жолооч хүндэтгэх шалтгаангүй ажил хаялт зарласан байвал дээд тал нь 3 жилийн хорих ял эдлэх аль эсвэл 22,000 гаруй ам долларын торгул төлөх юм байна.
Гэхдээ хүний эрхийн байгууллагуудаас ямар нөхцөлтэй жагсах нь зүйтэй гэж тусгаагүй тул энэ хуулийг хэрэгжүүлбэл үндсэн хуулиар олгогдсон эрхийг зөрчсөн явдал болно гэсэн байна. Ажил дэврийн автомашины жолоочд ажил хаялт зарласны улмаас 10 хоногийн дотор 2.7 тэрбум ам доллар бүхий ган, цемент үйлдвэрлэл зэрэг 5 гол салбарын түгээлтэд зогссон гэж албаныхан мэдгдсэн. Тэд энэ онд дуусгуур болох нэг чиглэлийн ачаа тээврийн төлбөрийн доод хэмжээгээ энэ хിവэрэн сунгахыг засгийн газраас шаардаж байна. Үүнээс гадна газрын тос цементийн автомашины жолоочдод энэ үнээр төлбөр төлөхийг мөн шаардаж байгаа юм а. Засгийн газар үйлдвэрчний эвлэлтэд 2 чуда уулзалт хийсэн ч одоогоор тодорхой шийдэлд хүрээгүй байна. Уйван туссан жагсаал дээр 1500 гаруй цагдаагийн албаагчид жагсаалын үеэр эмх замбраагүй байдал үүсгэж сэргийлэн ажилласан байна. Энэхүү ачаа тээврийн автомашины жолоочд ажил хайснаас болж 100 гаруй шатхуун түгээгүүрийн газрууд шатхууны хомсдолд ороод байна. Нэг арга мэдээллийн хөтөлбөртө хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр өнөөдөр буюу тун удахгүй дөрөвдүгээр өдрөө үргэлжилж байгаа жагсагчдтай уулзахаар засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга болон хууль зүйн дотоод хэргийн сайд нар уулзахаар гарах гэж байна. За бид энэ үйл явдлыг бас та бүхэндээ шууд дамжуулан хүрэх болно гэдгийг амлаж байна. Хөтөлбөртө хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа.